За зэрэн баатрын хос хоёр зэрэн баатрын зөвсөр салж болгочдоор харц сай бүгдөрөө За ари алтан даалын төгөрлдөн За үдээс өмнө одоо ганц зүргийн мандах наран гэдэг хүн бүхний гайхамшигыг харуулж яаж өрөлдсөн залуу тамирчдад одоо барилдааны урлагийг үзүүлсэн хичээл заасан ахнараасаа сурах юм их байгаа шүү гэдгийг мандах нараа хангалттай харуулсан 70 кг-ийн цэргийн дэлхий аварга төрүүлсэн 2014 онд Нью-Жерси улсад Америк нэгдсэн улс юм. За өнгөрсөн онд усам 15 онд цохогдсон мөнгөн цохогдсон цэргийн дэлхий их наадамд 70 кг-ийн төрөл авсан мандах наран. Зүгээр энэ жингийн амжилтыг дуртахад. За Атан Баатар суугдсан. За на дохоноос наатгсан. За Атан Баатар хэвд бол алдах юм байхгүй. Сайхан боцсон санасна хийгээд энэ бөмбөрцгийн том бүхтө 4 жил дараалан дэлхийн олимпиад зайгүй финалтсан. Ийм гайхамшигтай бүхтө бол зүгээр алдах юм байхгүй барилга хэрэгтэй. Дуршлаг ур чадрын зөрүү бол байгаа. Мэдээж мандах наран илүү. Атан Баатарыг мандах наранд хожигдлоо гэдэг одоо хүм муулахгүй. 4 жил дараалан дэлхийн олимпиад зайгүй финалтж дэлхийн олимпиад мөнгө хүрэлэн далын төлөө барилдсан бүх дэлхийд шаврхан байдсан шүү дээ энэ цаг үед. Ийм л гайхамшигтай мундаг бүх. За зүүн дотор шилдэ контролцоод баруун бүлээ суугаж байгааг харж байгаа үз. За үрс ай. Дөрөв он авлаа. Ямар гайхамшигтай юм бэ? Үдээс өмнө хэсгийн барилдаан дээр бас ингэж үрсэн шүү дээ. Амар сайхны дөрвөр үрсэн. Хаа энэ чинь барьцгүй бүхний дөрвөштэй бүхний шилдэ барилдаан. Энэ жудуу биш шүү дээ. Гайхамшигтай юм да. Аргагүй нэг барилтгал гэж төрсэн бөмбөрцгийн том бүх юм да. Тэгээд За үрээ тэгээд дөрвөр дэж наруллаа. За баруун суугдсан. Баруун толгоо ургуулсан. За голоо дайрсан тэр. За Хатан Баатар зүгээр мандах нарангийн темпийг даах уу гэдгэл байна. Энэ темпэн дээр сүүлд 2 дугаар үгээр муудах үедээ зүгээр. Тэр хараа зайг нь үдчихэж байгаа хараа. Тэр хараа. Зүүн баруун хоёр гар гайхамшигтай ажиллах юм аа. Яа, хоёр оноо. Яа. Гайхамшигтай маа, 6-1. Хай, мөнч мотортой, мөнч зүрэг томтой, амар галтай цогтой. Тэр хоёр харц марс. За тохромс. Яа, 10 тэг болж байна аа. 10 тэг болж байна аа. 10 тэг болж байна аа. Давхурамаа дуусглаа. Улсын авраг 6-аа төрүүллээ. Бүхийн гайхамшиг харууллаа. Ганц зүргийн мандах нар болоогүй байгаа шүү гэдгийг насвал тоо юм шүү гэдгийг харуулж байна. 2020 оны Токиогийн олимпиад хүртэл жин өгсөө 70 кг жин ингэж төрүүлж штэ Бадруу ану бад. Яй. За удаашруулах юм байна үстэ. За үрийг нь харуулж байна.